За, сайн байцгаана уу. За, нэг багасаа YouTube эхлүүлье гэж боддог байсан. За, тэгээд юмнуудаа баг багаар ингээд цуглуулад явж исэн чинь ер нь бараг болчих. Тэгээд өнөөдөр гинт сэтгэл хөөрөөд YouTube-ийн анхны бичлэгийг хийхээр шийдлээ. За, тэгээд ингээд сууж байна. За, ер нь л жоох эвгүн байна. За, тэгээд ер нь явандаа дасах байхаа. За, одоо дутуу байгаа нэг хэл нэг камер, за, нэг гэрэлтүүлэг ер нь л дутуу байна. За, тэгээд явандаа сайжрах бах. Одоохондоо болол ингээд ингэсийг харгалаа явчих. За, энэ яадаг channel руу ороод ирвэ гэж бодож ш магадгүй. Юу ч хийж болно. За, би бол гэхдээ чадвалаад ер нь л gaming талтай л явъя гэж бодож байгаа. Би өөрөө тоглоом тоглох их дуртай. А гэхдээ нэг triple A мэй гэдэг амар сүртэй тоглоомууд гэхээсээ илүү comparative хүмүүстэй алдсан, хүмүүсийн хор шарыг малтсан. Ер нь л нэг team баймар байна. Болж байгаа шүү дээ. За, а би нэрээ өөрөө математикийн багш мэргэжилтэй. За, тэгэхээр юм аль болох юмыг нэг нушаад авахгүйгээр төс тас өөртөнд чи ойлгомжтойгоор явахыг юм л хичээнэ. За. Өнөөдөр юу хийх вэ? Өнөөдөр л ингээд энэ бичлэг дуусчихгүй. Хэдүүлээ ер нь нэг CS-ийн skin ийг ер нь л яаж авдгийг, яаж одоо солилтын. Одоо надад хэд нэг юм ажиглаад нэг ийм гурван item байна заяа. Bloodsport-ын лар Omega-гаад энэ гурван item. Энэ гурыг хэдүүлээ солиё. Жохо уйдчлаа. За, эхлээд skin солихын тулд чи эхлээд авах гэж байгаа skin ээ нэг хармаар шүү дээ. Тэгэл connect гэж бичнэ. За, ямар вебсайт вэ? Хүмүүс нь ер нь л нөхтөр л үздэг юм дөө. epidemic.gg connect nuke epidemic.gg гэдэг ингээд орох юм бол энэ сервер нь skin ер нь л check лдэг сервер гэсэн үг. За, ингээд чиний бэлий хутга. За, AK надаа ингээд харчихна. За, одоо энийг яаж солих вэ? За, би ямар нэгэн сайтаар ингэж нөгөө спонсор аваагүй учраас энийг нэг харуулад амарг байна. За, гэхдээ хэдүүлээ. Өөр энэ гурван шиг item орууллаа баруун талд нь. За, affordable. За, нэг мөнгө нэмж ил би ерөөсөө зарлагдмааргүй байна. Хангалттай мөнгө зарлагдсан. Одоо энэ чи ихэл 777 доллар гэдэг чинь нэг бас нэг тийм бага л мөнгө биш шүү дээ. За, тэгээд нэг item авчлаа, нөгөөхөө 8 хоног хүлээн гэдэг. Одоо жишээлбэл энэ Butterfly-г 7 хоног хүлээгээд авна гэдэг чинь гонх штэ. Тийм учраас өнөөдөр шууд tradable item-уудаар солих гэж үзье. За, field tested байна. За, мэдээж ийм 3 item хийж байгаа юм чинь хэдүүлээ нэг бас л нэг 3 item өнгийн, ер нь л өнгийн солил гэж бодож байна. За, хутга биш, glove харнаа. Sport glove харъя. За. За, ер нь гэхдээ юм шар биш ээ. Ер нь өнгө сонгож идөө. Улаан өнгөтэй ер нь бол хэдүүлээ. За, мэдээж энэ Battle Scarred гэдэг бол бүр амар яг нэг ажлын бэлэн шиг гэсэн. За, яаж хэдүүлээ харах вэ гэхээр энэ inspect гэдэг ингээ гүтлээ copy link address гэдэг. За, тэгээд нөгөө серверлийг орж ирлээ. All chat дээр анхааруулгын G өөрөөсөө сая copy хийсэн юмаа биччихнэ гэсэн үг. За, нөгөө бэлэж ороод ирлээ. За, бас нэг муухай бол бэлээ биш л байна. А гэхдээ бас нэг цэвэрхэн бол биш юм байна те. За, би бас нэг нэг юм голч хараад байдаг зэ. Тэгээ нэг зүүн гарын яг энэ эрхийн хуруу яг энэ уугнаасаа барьж байгаа хэсэг нь надад амар анзаарагдаад байдаг юм аа. Тайз ч анзаарагч бас те. Энэ бол жоохон халтартуул юм. Тийм ч үс хэдүүлээ арай жоохон үнэтэй. Нэг 22 доллараар үнэтэй яг энэ үзье. Бо. Шал өрөлж байгаа сте. Нэг 20 22 доллараар. За, энэ бол ер нь л болж байна. Энэ skin хэдүүлээ авах юм байна. За, үлдсэн, за, тэгвэл авахаа бол ийш ингээ оруулчихна. Одоо үлдсэн нь 470 доллар үлдэж байна. За, юу авах вэ? Хм. За, Slaughter хийж болж байна. Нэр нь Slaughter л юм байна даа. Doppler Muffler бол арай үнэтэй болчих واخа. За, Marble Fade худлаа. Намаад за чи хотгой чаклж. Энэ field tested. Энэ minimal ер нь field test-ээс хэмтэн бах юм. Гэж юм бол. За, энийг үзье ихтэй. Жон царай мат юм болоо. Во. Өрхөн юм шүү дээ. Өөрхөн улаан loadout юм шүү. Одоо өөрхөн автер барьж үзье л да. Мө болоод байгаа юм шүү энэ чинь. За, ийм хоёр skin т байж болох юм байна. За, тэгээд энийг хийч. За, 80 доллар үлтлээ. За, буцаагаад AK авчих. AK авч тээ. Ой, AK гэдэг чинь юм авг гарч иртээ. I'ma put her in the dungeon under under. No, the bitches ain't eating it, dying of hunger. Who the fuck am I? Me? Who the fuck is this? Энэ минь надад баруул биш юм байгаа да, тий. Энэ юу вэ? Аа? А, нэг өдөр гэх юм бол гайгүй байгаа юм байна та. За. Нэр нь л Google-лээ, Google-лээ. Аа, ер нь л өөрийгөө барыг тонголчлоо шүү дээ. Deagle байна байна. За, Glock USB 2-ын юм дээр байц авцсан байсан. Авахаар. За, тэгээд ингээд сав сав сав. За, нэг ингээд л нэг Google-лээ дээ, guys. За, энэ санагдчих. За, тэгээд тэр цааш. За, тэгэл нэг иймэрхүү Google-лээ. За, маргааш тэгэл яах нь backpack-д байгаа энэ дөрөв item аваад, за, нэг loadout маань. Тэр нь бол сая ялаа л да. Нэг тийм амар сүртэй үн мөн гэхээсээ илүү үзэмж талаас, gameplay талтай, тийм ээ. Жишээлбэл, одоо ингээд оптай яах нь Tec-9 авдаг. За, Deagle дээр бол яах нь бас нэг skin тэй байвал гоё. За, тэгээд хоёр төрлийн сонголтын M4-тэй, AK-тай. За, тэгээд юм хото бэлэтэй улаан loadout гэхэд хэцүү ч гэсэндээ тэр нь л дэж юм надад таалагдчих байна. Let's go. Retake тавалж шүр. Хайфлаад байна сте.